Тэр та нар ярьсан л бол заавал 3 сар 9 сарын 1 гэдэг чинь хойно л байна л да. Одоо энэ өдөр хоног өнгөрөх тусам л өчнөөн амьтан хэрэг төвөг холбогдож байгаа шүү дээ. Та нар 3 сарын хугацаанд таниулж байгаад тэгээд дараа хуулиа мөрдөнө гэсэн логиктой юм ярьж байна. Минийхээр бол энийг харин их хурал дээр сайн яриад энийгээрээ таниулаадгүй. Тэгээ сая нэг баах юм болоо үстэй нэг ноорог моргийн залуучууд тэглээ тэгээ тоглуулдаг хүн байдаг сан ман хэрэгтэй хэрэггүй баах юм болсон шүү дээ. Би бол нийгэмд бас нэлээд хүртсэн байх. Нийгэмд хүрэхээсээ гадна уулаасаа энэ залуучууд чинь хийх ажилгүй учраас энэний чинь хийдэг болчихлоо шүү дээ. Тийм учраас энэ дээрээ хугацаагаа жаахан наашлуулад өгөөч л гэж би асуугаад байх юм алга л да, хугацаагаа наашлуулах боломж байгаа жаахан наашлуулад өгөөч ээ. Өнөөдөр чинь 5 сарын 1 болох гэж байна. 5 сар, 6 сар, 7 сар. Үгүй ядаж 7 сарын 1 болж болдгоо юм. За, Алтанхуяг гишүүний асуултанд ажлын хэсгээс хэн? А? Сайнзориг гишүүн чи ажлын хэсгийн гишүүн тий? За, Сайнзориг гишүүн. За, яг хуу Алтанхуяг дарга хэлж байгаа энэ үнэ. Тэгээд ер нь энэ асуудлыг нийгэмд үүсэж байгаа сөрөг үр дагаврыг энэ хангалттай хэлж байгаа. Ял хариуцлагын асуудлыг ер нь тал талдаа ярина шүү гэдэг зүйл байгаа учраас ажлын хэсгээс энэ саналаа зүгээр татаад авчээ. 9 сарын 1-ээс гэдэг. Тэгээ ердийн журмаараа явъя.